Ардын багш намайг гүйлүүлдэг, дуулуулдаг. Аль болоход миний нөхөд надад хичээл хуулуулдаг. Өглөө сэрээсээ цүнхээ өрөө гэрээсээ гараасаа өдөр болоход тийчүүлээ дараа тэрээсээ нэмээд хэлэхэд би хичээлдээ онцордгол байсан гэ Үнийг хэл, үнийг хэл, үгсэн аа. Миний хайрыг татдаг байсан ганцхан миний хаяагүй. Yo, this is Ratat and Tata. Ардын багш. Ардын багш нарыг магтуулаа. Yeah. Хичээл, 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 хичээлдээ би муу. Хараал идсэн эбэ дүрсэн дэвтрийн минь нархуу. Ардын багш намайг уйлуулдаг, дуулуулдаг. Аз болоход миний нөхөд надад хичээл хуулуулдаг. Өглөө сэрээсээ цүнхээ үүрээ дээрээсээ гараасаа өдөр болоход хичээлээ дараа дээрээсээ нэмээд хэлэхэд би чинь хичээлдээ онцордог байсан гэд үнийг хэл, үнийг хэл, өнгөрсөн 10 жил. Миний хайрыг татдаг байсан ганцхан миний хээгүй. Нөхөд маань надад хичээл дээр бол забал ээгүй. Харин тэр намайг зоодог нь ардын багш юм аа. Хөөрхий 10 жил алив аяг тагш юм аа. Ер нь дандаа хүмүүс би дээрээ том банда. Эхэлсэн зүйлс тусдаг гэдгийг санда янда. Амьдрал дээр гараа биз, арга бараа биз, хараа биз, гүлгэр царга нуун дараа биз, шара биз. Энэ онцорлох гин онцорсны үндсэн хар бэ хүмүн далтай сургууль төгсөөд гинэ дотроо юу дундашгүй авьяас хэмээ тими отроо юу. Цүнхээ үүрээ зүтгэж явдаг гинэн хайп богтуудаа. Би жаахан эвгүй зүйл ярих байх сохтуудаа. Хичээл хийх нь хийгээд хийхгүй нэг нь. Би хэсэг бүлэг охидын талаар муулж. Но шиг ааштай. Ерэн тог бааштай. Муу юмны сураг сонсоод хандлага үнэхээр нааштай. Муу юмнууд амны зугаа ядаж нүрээ угаа. Хичээлээ. Тарихад ээжийн.